2015 оны 7 дугаар сарын 18-ны өдөр Архангай аймгийн Тариац сумын Тэрхийн цагаан нуурын хөвөөнд Сарлаг фестивал буюу Сарлагын баярыг малчид орон нутгийн иргэд Сарлагын хөвөр боловсруулагч нар хамтдаа тэмдэглэлээ. Сарлагын соёлыг бий болгох, аялал жуулчлалтай холбож энэ бүсэд хүн олноор ирдэг болоход энэ арга хэмжээ чухал ач холбогдолтой гэж Архангай аймгийн Тариац сумын засаг дарга Алтан Учир Монгол Сарлаг фестивалийн зорилгыг тодорхойллоо. Архангай аймаг нийт 150 гаруй мянган сарлагтай ба энэ нийт малын 20%-ийг эзэлдэг байна. Нутгийн малчид жилдээ 20 гаруй тонн сарлагын цэвэр хөврийг үндэсний үйлдвэрлэгчдэд нийлүүлдэг байна. Малчдад сарлагын үнэт түүхийд хөвөр, сүүх, ялгас зэрэг бүтээгдэхүүний бэлтгэлийн чанарыг сайжруулах замаар өрхийн орлогоо нэмэгдүүлэх боломжуудыг харуулах, сарлаг маллах, уламжлалт арга ухаан, түүх соёлын үеийг сурталчлах, малчдын хоршоод дотоодын боловсруулах үйлдвэрүүдийн хооронд харилцсан итгэлцэл, хамтын ажиллагааг хөгжүүлэх гэх мэт олон зорилго ач холбогдлыг агуулсан тус үйл ажиллагаанд нийт 3000 орчим хүн оролцсон байна. Сарлаг нь Монгол улсын хангайн бүсийн өндөр ууланд нутгалдаг цагуурын хүнд нөхцөлд дасан зохицсон тэсвэр хатуужилтай амтан юм. Тиймээс сарлагын хөврөөр хийсэн бүтээгдэхүүн дулаан нэвтрүүлэх болон хадгалах чанартай төдийгүй ямааны ноолуур мэд хөнгөн зөөлөн эдэлгээ удаантай байдаг. Сарлагын хөврийн үндсэн өнгөнүүд нь цайвар, хар, бор хүрэн байдаг ба орчин үед зохицсон өнгө загварын хувцас хийхэд тохиромжтой байдаг. Сарлагаас дан ганц хөвөр гэлтгүй сайн чанарын олон түүхийд гарган авдаг. Сарлагын сүүний өрөм нь тослог, амт чанартай байдаг бол сарлагын сүүл хялгасаар хийсэн гэр ахуйн бүтээгдэхүүн нь эдэлгээ уттай бат бөх болдог байна. Хамгийн сайхан сарлаг, хамгийн их сүүтэй сарлагын үнэ, хамгийн сайхан чимэг тоногтой сарлаг гэх хамгийн удаа шалгаруулах уралдаанд нийт 120 орчим сарлаг оролцлоо. Малчдын дунд зохион байгуулсан сарлагын түүхийд материалаар хамгийн хийц сайтай, гар урлын бүтээгдэхүүн, хамгийн амттай, өнгө үзэмт сайтай сарлагын сүүн бүтээгдэхүүн, хамгийн олон сарлагын тэрэг хөлөглөж ирсэн баг, хамгийн их хөвөр бэлтгэсэн хоршоо, сарлаг бугуйлдаг, булбуулах тэмцээн зэрэг шалгаруултанд нийт 100 гаруй малчид оролцож ур ухаан, авьяас чадвараа сорьсон байна. Орон нутагт үйл ажиллагаагаа явуулдаг 2 жуулчны бааз тус фестивалд жуулчдыг татан оролцуулах, урлаг соёлын арга хэмжээг ивент тэтгэх хэлбэрээр дэмжин ажиллажээ. Фестивалийн арга хэмжээг галын наадмаар өндөрсөн нь оролцогч талуудын оролцоо, цаашдын хамтын ажиллагаа, түншлэлийг улам баттгах ач холбогдолтой байлаа.